нэр хүмүүстэй тавих юм тэгээ шинэ видео оруулж байгаа да тэгээ их таатай байна. Бүгдэн тогтдоор тусын жохон хотод цаг зохион байгуулагдсан олон улсын айд тутасны дэлхийн ам шил оруулах тэмцээнээс Хойд Солонгос улсын дараа буюу 2 дугаар байранд орсон байна. Ингээд Монголын оюун ухааны академи нь 2019 оныг нийт 1077 медальтайгаар бүтгэж гэж байна. Ялц цэгмийн сайд 2019 онд Монголын оюун ухааны академиг онцолж байна. За Навшир Озгийн Наран Бат гэдэг би 12 настай төгтөлтэй спорт олж хилээд 3 жил болчихлоо. Сайн байна уу? Намайг Лавтлан гэдэг. Олоос их мастер 17 настай. Уун жаргалын солон гэдэг олоос их мастер цолтой 17 настай. Ер нь ягаад ойд толгойд спорт хичээлэх болсон бэ? За анх хичээлэх болсон шалтгаан маань гэвэл юмыг хурдан тогтоож сурах, юмыг хурдан цээжлэх одоо сурах гэж анх ойд толгойд явж эхэлсэн байгаа. За би бол багш нарыгаа ингэ зургатаар хараад юм ингэ амар асрах мэдээллийн юм богино усны тогтоож байгааг хараад эхлээд юм одоо гоц авьяастай хүмүүс, гоц ухаантай хүмүүс байдаг гэж бодсон. Тэгээ дараа нэг нэвтрүүлгийн төгсгөлд бол ингэ хүн болгох юм ийм чадварч болох бололцоотой гэхээр одоо Монголын хүн ихтэй мэд зөв их цаалцсан байна. За би болохоор яг тал манай 10 төрөлтэй 10 төрлөөр бүгд ингээр хичээлтэй юу. Тэгээ 10 төрлийг давтаад тэгээ тэмцээн бас 10 төрлөөр явагддаг болохоор 10 төрлөөр билдэж явах хэрэгтэй. Гадуур явж байхад юмыг хувиргаж харж одоо сурдаг болсон. Ер нь бол бүх төрөлтөөс дэжгүй тиймээс бүгдэнд нь ер нь алдартай. За ер нь 2019 оны ямар амжилттай аврагдчих вэ? 2019 оны хувьд бол маш том тэмцээнүүд болж өндөрлөө. Тэгээ миний хувьд гэх юм бол улсын аврах шалгаруулах тэмцээнд насныхаа ангилалд 15 минутын тооны марафон төрөлд дэлхийн рекорд шинжилсэн байгаа. Энэ дээрээс нь Аз тэмцээний аврах шалгаруулах тэмцээнд нийлбэр дүнгээрээ өсвөр насндаа 2 дугаар байранд орж Аз тэмцээний өсвөрийн дэд авраг болсон байгаа. Мөн дээрээс нь сая зохион байгуулагдсан дэлхийн аврах шалгаруулалт тэмцээнд дэлбэр дүнгээр өсвөр насндаа 3 дугаар байранд орсон байгаа. За ингээд энэ жил зохион байгуулагдсан Оросын албаны улс хэн болцгоо гайхамшигт хүмүүс нэвтрүүлэгт бол маш амжилттайгаар болцсон шүү дээ. Тэгвэл яг тэрхүү ингээд яг тайзан дээр зогсож байгаа сэтгэл ямар байсан бэ? За би бол эхний шатндаа оролцоод 52 ших хүзгийг ингээд минутаас богино хугацаанд тогтооно гэсэн даалгавар байсан. Тэгээд даалгавар амжилттай биелүүлээд яг ингээд үзэгчдийн саналаар ялахт бол ингээд ерөөсөө ялан гэж бодоагүй төсөөлөөгүй. Тэгээд аймаг гоё байсан. Тэгээд ерөөсөө ингээд тэгнэж бодоагүй болохоор тэгээд дараагийн шатндаа бас амжилттай оролцсон. За 19 онд за сүүлийн оролцсон тэмцээнүүд гэх юм бол 10 сард Азиаар маань Балид олсон. Тэр тэмцээн дээр болохоор насандаа ч авралсан нийт оролцсон хүмүүсээс ч гэсэн авраг болсон. Харин 12 сард олсон хоёр тэмцээндээ болохоор аль алин дээр нь өсвөрийн дэд авраг болсон байгаа. Би бол 2019 оны бага насны улсын авраг, Аз ТВ авраг, дэлхийн авраг болсон байгаа. Оюухан академи уу гэх юм бол одоо 2020 он гараад 10 жилийн ойн болж байна. 10 жилийнхаа хугацаанд бид нэр энэ жил одоо 1000 дахь медалаа хүртээд одоогийн байдлаар бид 57 олон улс дэлхийн тэмцээнд оролцож 1077 юм олон улс дэлхийн чанартай медалийг хүртсэн байгаа ба. А дээрэс нь их юм бол мэдээж одоо суралцагчд буюу тамирчдын маань нөрийг хөдөлмөр байгаа. За мэдээж тэднийхээ арыг ингэж дааж яадаг тэдний гэр бүл аав ээж ахトゥу нар ингэ байдаг юм а. Би ээжтэйгээ амьдардаг. А тэгээд ээж маань намайг айгүй их дэмждэг. А ер нь бол хард бүх зүйлийг маань зохицуулдаг гэсэн. Одоо жишээ нь бол би дэлхийн аврагт билж байгаа бэлтэх яг тэр үед бол гэртээ бараг юу ч хийгээгүй. Тэгээд одоо миний одоо арын бүх ажлыг одоо авьж дүнэр маань ингээд өөрсдөө дагаад явдаг байна. Мэдээж одоо ингээд тулчт юм шиг ингээд гэр бүлийнхэндээ авьжтэй эмээгүүд баярлаа. Ингээд маш их бэлтгэл хийсэн. Тэгээд дэлхийн аврагын бэлтгэл хийхэд бол өглөө 6 цагаас зориу 9 цаг хүртэл гэж бэлтгэл хийх шаардлагатай байдаг. За энгийн улсын аврагын бэлтгэлийн үеэр болохоор өдөрт 6 цагийн бэлтгэл, Азийн аврагын үеэр өдөрт 10 цагийн бэлтгэл хийх шаардлагатай байдаг. Тэгээд энэ бэлтгэлүүдийн хугацаанд одоо маш их ядарч байсан ч гэсэн тэгээд одоо бэлтгэлийнхаа үр дүнгүр шимийг хараад тэгж тайвширдаг. За энэ 4 жилийн хугацаанд хамгийн том оролт хийсэн тэмцээн маань гэвэл бүгд дэлхийн аврагууд л байгаа. 2020 онд ер нь цаашдынхаа төлөвлөгөө ямар байна? Өөрөө шинэ зүйлд сарах бодол байна уу? За 20 онд манай Академи 10 жил болж байгаа. Амуу улсын аварга байна. Мөн дээрээс нь 4 жил нэг удаа зохиодог оюуны олимпиад болж байгаа. Тэр тэмцээн
Тэгээ миний хувьд бол оюуны олимпиад гарч үзээгүй. Тиймээс одоо анхны удаа болохоор бэлтгэлээ сайнгаа хангаад орох болно. Миний хувьд гэх юм бол одоо 2020 онд төгсөх жил байгаа. Тэгээд энэ жил одоо 20 оны хувьд маш том зорилго тавьсан. Тэр бол оюуны олимпиад. Тэгээд оюуны олимпиадаа маш сайн бэлтж байгаа. Энэ олимпиадаа сайн харагдсан. Би бол миний хувьд бол ингээд бага насны ангилаас гараад өсөг насны ангил руу очиж байгаа. Тэгэд би өсөг насны ангилтаа энэ бага наснаас гарсан амжилтуудаа хадгалан авч үлдэх хийх чинь. Тэгэд оюуны олимпиадад амжилттай оролцсон гэж бодож байна. Тэгталтын спортоор хичээллээд одоо маш олон амжилтуудыг гаргасан. Тэгээ энэ амжилтууд тэг гаргахад ганц одоо би гаргаагүй багш, аав ээж зин дэмжлэгтэйгээр гаргасан амжилтууд аа. Тэгээд багш тасалжуулагч нартай баярлалаа. Тэгээд миний одоо ингэ зарчлагийн юм тэтгэдэг хишээгэн компанид маш баярласна илэрхийлье. Ямар ч хүн тэгталтын спортоор хичээлж олон нийт ямар ч юм шаардлага хамаагүй. А насны ангилч ч гэсэн мөн хамаагүй. Хэдэн насаасаа ч хичээл болно. Тиймээс хэрвээ тогтолтын спортоор хичээлхийг хүсвэл бүхэн бүхэнд нийлдэх шүү. Миний хувьд бол ой тогтолтын спорт яг шидэд тохиур шиг миний амьдралыг одоо ирсэн өөрчлөсөн спорттайгаа. Тэгээд энэ спортоо маш их талархаж явдаг. Ой тогтолтын спортоор хичээлбэл маш олон чадваруудыг эзэмших учраас ой тогтолтын спортоор хичээллээрээ. Миний хувьд бол одоо би Орос, Англи хэлтэй болсон. Ой тогтолтын спортоор хичээснээс хойш тэгээд одоо хятад хэлийг суралцж байгаа. Тэгээд ой тогтолтоор хичээллээр одоо хэлийг маш хурдан сурдаг, үг аялаг, дуудлага гэх зэрэг аягүй хурдан сурдаг. Үеийнхээ найзуудыг одоо ингээд Монголын явах нэгтэмд ирж суралцаарай гэж уриалж байна. Мэдээж өөртөө одоо багш хүн болж төрсөн юм. Өөртөө амжилтанд хүрээд амжилтанд хүрсэн бол та бусдыг ч гэсэн амжилтын үе талгыг нээж өг гэсэн сайхан үг гэдэг. Тэгэхээр энэ олон хүүхдүүдийн бас амьдралд нь энэ гэрэл гэгээг басан гэж оруулж байгаад маш их баяртай байна.